Сайн мэцгэн үрцэг сонсогч уншигтай хүнтэй бэлтгэн үргэлжлэдэг 100 асуулт нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар эхлэхэд бэлэн болоод байна. Манай өнөөдрийн нэвтрүүлгийн зочноор OI Entertainment-ийн ерөнхий найруулагч Аравчгийн Эрхэн бүрэн хөрөлцөж оролцож байна. Сайн байна уу та? Сайн байна уу? За юу нэ бидний урилгыг л авч цаг цагаар хөрөлцөн ирж ярилцлаганд орж байгаа танд маш их баярлалаа. Баярлалаа. Бас өрж оролцуулж байгаа малчин телевизийн хамт олон бас маш их баярлалаа. За ажил төрөл нь тавтай сайхан байна уу? Аа маш сайхан. Ер нь ажил ихтэй байна. Тэ шинэ уран бүтээл маань удахгүй бас төлөвлөгдөхгүй гээд. Ажил бол бодчих жад байлгүй гэдэг тийм ээ. За ингээд нэвтрүүлгийн туршид би 100 асуултыг асуунаа. Их байна уу? Гайгүй юу? Гүй яахгүй. Сонирхолтой байл. Ер нь ийм олон асуултанд хариулж ирсэн байх юм байна уу? Үгүй. Би ер нь нэг их бол нэвтрүүлэгт ер нь орж байгаагүй тийм. За Эрхэн бүрэн гэдэг найруулагч маань манай телевиз үзэгчдэд өөрийгөө нэг танилцуулаач. За өөрийгөө яаж танилцуулах юм? Гүй. Одоо тэгэл хамгийн нэрэнд төрөнд дуудах нэр шүү дээ тийм үстэй тий. Тэгээ намайг бол Равчхан Эрхэн Бүрэн гэдэг. Би Дундгуй аймгийн Харьяатай. Одоо дөнгөж гоч гарч ива. За тэгээ найзуудын хамт Өв Entertainment гэдэг ийм кино компани студ байгуулад. Тэгээ өнөөдрийг хүртэл ингээд 9-р жилдээ ер нь бол уран бүтээлээ гээд яг байгуулагдаад. Тэгээ явж байгаа юм л энгийн нэг залуу байна да. Байдгаал нэг сайхан залуу байна да тийм ээ. Гэр бүлийн хувьд Гэр бүлийн хувьд эхнэр хүүхдээ хамт амьдэрдэг. За хэдэн хүүхэдтэй? Нэг хүүхэдтэй. Манай хүү манай одоо 7 настай. Сайн том зал болсон ба штэ. За Дундгуй аймагт төрж өссөн байх нэ. За Баг Дунд улсруулаа бол өдөр нутагт боловсрсон байдаг байлгүй. Одоо кино найруулагч, жүжигчин мэрэгчлээ. Соёл урлагийн их сургуулаас ойлээ эхлэе да тийм ээ. За ингээд конкурстай соёл урлагийн их сургуульд орсон байдаг юм яад гээ. Ер нь яагаад заавал юм жүжигчин болъё гэж зорьсон. Энэ чинь хүүхэд баг чинь хүн чинь ингээд нэг би том болоод ийм болно, тийм мэрэгчлээ болно гэдэг нүгсч мөрөөддөг штэ. Тэгтэл ер нь жүжигчин гэж сонгоцсон байсан уу? Гэхдээ яг хөө яг жүжигчин гэж бол одоо жишээ нь хөдөө байх та юм уу? Тэг бүр жоохон хүүхэд байх та нэг 4 5 дугаар анги хүртэл байх та тэр бол жүжигчин болно ши өөр боддгоос. Гэхдээ зүгээр яг хөө нэг ингээд урлаг соёлынх нь нэг ярилцлаганд орохоор ярддаг штэ тэ. Багадаа нэг юм урлаг үзлэхт ороод тэ юмд манлайлал ингээл яваад байдгаас ингээд ер нь бол тийм байсан. Тэгээ бас жоохон хайлам татлаа л тэ. Тэгээл эцэгхийн хажгийг халууцуулаа л тэгээл урлаг уран сайхан ер нь тэр талтай их дуртай. Тэгээл баг багта кино ши үзчихэд жижиг сажиг нэг юм жижиг Nikon камер үзсэн чинь аппарат үзсэн чинь хальсны. Тийм аппарат барьцсан янз янзын юм зураг мураг дарж гарч үзээл тэ. Ер нь жоохон сонирхолтой тэр талтай илүү байсан шүү. Тэр үед анзаарахгүй. Тэгж явж байгаа л тэгэл 10 жилийн төгсөөл 10 жилийн төгсөөд манай 84-р сургуулийн төгссөн. Тэгэхэд манай ингээд нэг гитар тоглодог залуу байсан. Тэр нь одоо энэ манай Нисван самтлагийн соёл гитарч осуу ергээ залуу. Тэр үедэр ер нь бол гитарнаас нь салдгүй манай тэр гитараа тоглодог, би бас нэг бодлоо дуулдаг. Тэгэл ингээд партны доор орчоод ичил ийхгүй тэгээс уцгаждаг гэсэн юм. Тэгэл төгсөөл ер нь за ер нь жүжигчин болохоор шийдээгээл тэгэл конкурс өгчсэн. Тэр конкурс нь бас нэг улаан шугамны урдуур тастуулсан малцуулсан гэдэг юм байдаг байх шүү тийм ээ. Тий. Орж чадаагүй. Хаврын эхний конкурсанда ороод 1-р стандаа тэнцчихээд 2-р стандаа орсон чинь яг миний яг дээдлэр улаан дараастаа тэгээд хасагдсан байсан байхгүй. Тэгээ ормоор гэдэг за орохгүй гэвэл би шууд дараа жил дахиж өгнө гэдэг бодолтой байсан байхгүй. Нэг жил алдах гад байдаг. Тий. Тэгээд тэр зүн айгүй хэцүү зүн байсан. Яг яахан тодорхойгүй сургуульг болцсон юм шиг. Тэгээ байж байгаа яг багш нар нь ёо намар нүүн хүүхдүүд орохгүй зарим тэнцүү хүүхдүүд орохгүй ингээ хасагдчихдаг аа орхоо болчдөг хэрвээ тэг юм бол оронтой гарах юм бол ингээ чи дээшээ гарч орно гэдгсэн байхгүй тэг намарны эртэл яг манай анги өдөрцөн багш найдангийн гав хэг багш маань за энэ хүүхдийг би авъя гэд тэгэд авч ирсэн тэг намарны эртэл бодвол өмнө байсан хүүхдүүдээс ганц нэг хасагдсан байсан юм шиг ашгүй нэг л хасагдсан байж дээ тийм үгүй бас нэг хов тохол баг Энэ соёл урлагийн сургуулийн конкурс гэж юу нэ яаж явдаг юм? Конкурс их гоё штэ. Ер нь ийм нөгөө дандаа мэрэгжлийн юунуудаар хэл суур шалгалтууд байдаг. Тэгээд этюд, дуу, бүжиг, шүлэг, өгтүүлгэр гээл ингээд бүгднгэр нь бэлдүүлдэг. Тэгээд нэг анх соёл урлагийн сургуульд бэлдсэн багш маань одоо шанс агентлагийн Нарантай гэдэг багш маань. Тэр багшаар анх бэлдүүлээд тэгээд орж ирсэн. А соёл урлагийн сургуульд ороход бус сургуулиудаас нэг нэг онцлогтой тал нь одоо ингээл кино шиг элдэн зэмдэр гардаг штеп гадаа нь хүүхдүүд бэлдээл ойрлж ашиглаа
дуулаад бүжиглээл гэл. Яг тэр мэдрэмжээс эхлүүлээл соёлын их сургууль гэдэг шууд ингээд хамт нь хамтагдаж эхэлдэг. Тийм гоё сургууль. Тэгээд тийм учраас тэрний тэр конкурсанд бэлдэх орох бүх юм яг ингээд уралгаа ингээд аагаас нь эхэлж байгаа юм шиг мэдрэмж өгдөг юм л байна. Би нэг хэдэн жилийн өмнө яг конкурс авч таарсан юм шиг соёлын сургуулийн тэр аваар явсан. Хүүч баг найр наадан болж байгаа юм шиг гадаан зүгээр бөө юм болдго юм билээ. Тийм шүү дээ. Үнэхээр гоё. Тинчиж тэр олон авьяастай хүүхдүүд ирсэн байна тий. Тэр олон өдршнгүү бэлдсэн бэлтгэл тэр их тогтлол тэр их хүүхдүүд залуучуудын тэр нэг юм энерг ба шүү дээ тий. Тэнд ингээ буцлаад байгаа. Тийм учраас тэр хавар ингээл явхад л хүртэл бүр ингээл шал өөр мэдрэмж өгдөг нэг юм. Йоо. Ингээ сүрдмэрч юм шиг нэг тийм маш гоё. Тэгээд жүжигчний ангид орсон байх нь тий. Жүжигчний ангид ороод 4 жил сураад за тэгээд юу шиг туулгав дээ. Одоо соёлын сургуулийн оюутнуудын талаар хөгжөөнтэй хөөртөө зөндөөл юм сонсогдод. Заавал тэр үл яг хүмүүс зөндөөл ярьсан байдаг юм лээ. Тэгэд энэ соёлын их сургууль жүжигчнэр сурж байгаа хүүхдүүд тэгээд төгсөөд нэг ямар нэгэн байдлаар нэг театртай холбогдчтэй юм уу гэдэг тийм битүүхэн хүсэл мөрөөдөл байдаг юм шиг байна лээ шүү дээ. Ер нь тийм шүү дээ. Хүүхд толгонд л байдаг юм шиг байна. Ерөөсөө соёлын их сургууль сурж байгаа одоо соёл урлагийн их сургуулийн тайз дэлгэцийн сургууль болцсон байхгүй. А бидрийг байхад бол шууд тайзны сургууль гэсэн шүү дээ. Тэгэхээр тэр чинь бүх сургуульд бүх нөө систем нөр ингээд тайзны жүжигчин болох гэж бэлдэж байгаа учраас тэнд суралцаад төгсөж байгаа ер нь 90% нь л драмын театр руу орох тий. Тайзан дээр жүжиглэх тэр гоё амтай юм мэдрэх. Тэрэнд дурлаж 4 жил тэрүүгээр өвчлөөд сурч гар чинь тэгэл тайзруулна шүү дээ. Тэгэхээр тийм байсан. Одоо харьцангуй өөр болсон баха. Тэ. Одоо залуучууд яд юм бол. Одоо залуучууд ер нь хөвчлэн хөвчлэн өөрөө тийм байгаад байгаа юм уу? Одоо чинь тайзруу гэхээс илүүтэй дэлгэцрүү их. Дэлгэцэн урамтай тийм үү? Дэлгэцэн урамтай илдэх их байна. За тэгээд төгсөж байгаа залуучууд одоо бүр 16-7 оноос хойших залуучууд бол дандаа ихэвчлэн бас нэг юм сошиал дээр аягүйх юм тийм контентууд хийдэг болсон байна. Энд чинь ингээл юм хөвсөөрч нь харуул тийм ингээл хөвсч өөрчлөлтөөс гадна ингээд дуртай юм хийж болоод байгаа хэрэг. Тэр хүүхэд ичний тайз гэж байгаа ч гэлээсэн цаана тийм нуугдчихсэн юм тийм. Магадгүй тэр авьяастай хүүхдийг тайз руу гаргахгүй чи тайзан дээр тэнцэхгүй гээд уралгаас нь арчихчих гэсэн юм л мэдгүй шүү дээ. Тэр аягүйх боломжтой л болчихсон. Дөнгөж одоо сургуулаа төгсөөд тэгээ соёлын төгсч байгаа хүмүүс чинь ихэнх нь одоо таны төгсөлтийн үед оршуулгын продакшнод руу их хуваарлалтаж ордог байсан баг шүү тий. Таны хувьд сургуулаа төгсөөд яаж ирсэн? Би сургуулаа төгсөөд ямар ч ер нь ажилгүй байжгаад эхний нэг жил ажилгүй байжгаад дараагийн сургуулааг төгссөн жилээсээ эхлээд би чинь кино албануудад ажиллаж эхэлж үзсэн. Кинод оруулах үнэхээр гоё. Аста гоё ажил. Гой мэрэгшил мэрэгжил дээр үл тээ. Тэгээд тэндээс бас их аюу их зүйл сурж ирсэн. Одоо энэ хамгийн их экод л үзэж байгуулагдаад галуурах юм захирал нь байгаа. Тэгээд тэнд кино албанд анх кино мушид сураад эхлээд тэгээд дараа нь Royal Televis гэж ингээл жижиг сайжиг энэ тэнүүгээр нилээсгэ явсан. Нэг жил гарна. Нилээ кино уншсан байна шүү дээ. Тий, нилээдгүй дээ кино дууруулж үзсэн тий. Танаа продакшны боловч уламж чинь мөрөөдний жанр гэдэг тий. Та яаж ер нь нэг анги юм уу? Одоо продакшн чинь тий, одоо манай продакшн болорчлон битэр нэг анги. А нэмд орч манай А бүлэг, нөгөө бүлэг нь гэсэн байхгүй 12 оны нэг төгсөлтийнхэн. Интертаймт хэдэн онд байгуулагдсан бэ? Яг OI Entertainment гэдэг нэр өгөөд анхны уран бүтээл хийсэн нь бол 15 он байхгүй. 2015 онд анх хүсэл гэдэг киног хийж ирсэн. Яа тэрнээс өмнө яг манай нямд урж болорчлон бид гурав нийлээд Royal Lead дээр ирээд тэр үеийн захирал удирдлагуудтай хамтраад хамгийн анх хөтөч гэдэг юм малангит кино хийж үзсэн. Тэр нь санаж байна. Тий. Чи нэг төгтөө бүтсэн кино байдаг байх шүү тийм ээ. Тий, тий. Ер нь анхны уран бүтээл нь шүү дээ та яа. Тий. Тэгээд нэг янгтай биш олон янгтай кинороо давхад орцсон байдаг. Нэг янгтай кинот шиг өөрөө нэлээд анжилтаа байгаад байдаг. Гэтэл хүлүүтэн 16 янгтай ч одоо Сирал руу яваад орцсон байна шүү дээ. Тэгээ ер нь бол тэгэл ялангуяа дэлгэцэн ямар ч туршлагагүй л байсан юм байна. Тэгэл тэр үед манай Талиг Чинхватрах манай хариулагч арын ажиллаад манай Royal Lives продюсерлаад
Тэгэл ингээл тал талаас нь хэлж байгаа байсан. Ер нь бол яг Royal League-д ийм сериал хийя гэдэг санал тавиад жилийн дараа эхэлсэн баг. 13 онд наах санал тавьсан байж байгаа. Тэгээд бас л хөрөнгө санхүүгээс нь жилийн шалгаж явуулж байгаа л тийм. Тэг кино гэж одоо тодорхой хэмжээний төсөв мөнгө шаардна. Хамгийн хэцүү нь бол төсөв мөнгөний асуудал гэж хөрөнгө мөнгөний асуудал байна. Энийг шийдчих юм бол тэгээд ер нь ямар ч кино хайтаахан бүтээл явуулчих юм шиг байна тийм ээ. Одоо ч гэсэн тэр хэвэрэл баг тийм ээ. Оо тийм шүү дээ. Ер нь сансч байгаа. Ингээд кино хийхэд байна шүү дээ. За нэг ангитаач ба олон ангитаач ба кино хийхэд одоо олон хүчин зүйлүүд нийлжээж кино уран бүтээл болж байна одоо тийм ээ. Хамгийн хэцүү зүйл нь юу ах юм? Тэр кино бүтээхэд. Хамгийн хэцүү нь мэдээж баг л та. Би бол зүгээр хамгийн хэцүү нь юу гэхээр мөнгө болов гэж бодож байгаа байхгүй. Би ч одоо кино уран бүтээлч биш хүн юм чам. За мөнгө нь байхаан бол өстой. Дуртай бүх юмнуудаа одоо жижиг хэрэгслүүдээс хаваад бүх юмудаа худалдаа. За хүний цалин мөнгөний тавьчин мөнгө нь байхаан бол чанартай уран бүтээлч гарчих юм болов гэж байна. Та өөрөө кино уран бүтээлч хүний хувьд таны хувьд баг чухал байх нь тийм ээ. Тийм яг хөрөнгө мөнгө бол тэгтээ түр нэгдэлтэ гараад шийдэгдчих болчих зүйл байна. Тэгээ бид нар өнөөдөр жишээ нэг хөрөнгө мөнгө шийдчихэд яг өөрсдийн бодож байгаа харж байгаа тэр хийх зүйлийг хийхэд хамгийн чухал зүйл нь сүулт гарах үр дүнд нөлөөлөх хамгийн чухал зүйл нь баг байхгүй. Энийг ямар хүмүүс яаж гүйцэтгэх юм те ямар жүжигчэд орж тоглох юм гарын албанд ямар ямар хүмүүс байх юм тиймс тэрний зураг өнгө төрх ямар байх юм те тайлд крас зураачд ямар байх юм ерөөс ингээл туслахаас эхлүүлээл ерөөс бүх жижиг гэлтгүй ингээл бүх мэдээлэлүүд маш чухал үүрэг өрөөлтэй. Тийм учраас өнөөдөр ялангуяа яг манай Монголын төвшөнд бол боловсон хүчин маш дутмаг. Тийм болохоор ингээл баг нөхсөл зоригтой тийм ингээд дуртай хүн ингээд кинонд дуртай хүн орж иж ажиллаж байгаа. Бас нар яг мэрэгжлийн хүмүүс маш цөөхөн. Тэгээд тэд нар ингээд 100 хэдэн кино хийгдэж байгаа үлээ. Тэгээд ингээд салаад алга болчихно тэр хүмүүс чинь. Тэгэхээр үлдэж байгаа хүмүүс нэг элен дэндээс нь цуглуулад ингээд гэдэг юм. Тэгэхээр ер нь бол мөнгөтэй байлаа гэд маш сайн баг л байж чадахгүй бол айгүй хэцээхгүй. Тийм ба шүү дээ. Тэгэл бүгдээрээ нэг газар харьяалагдахгүй бүгд л өөр газруудад би даас уран бүтээлчд байх. Тэгэл бүгдийн цуглуул нэрэл энэ ч л хамгийн том даваал юм байна л да. Кино жүжигчин болно гэдэг нь уучлаарай. Бас нэг тийм царай зүс айтаахан дүр нуруулаг те бас нэг зүв төрхтөө мөрхтөө ч танигдчихсан царим хот гэж хэлээгүй шүү. Тийм үгүй юм шүү. Өөрөө нэг жүжигчин мүжигчин болно нэдргээд энэ ч одоо өөртөө нэг жоохон ихтгэл төгс бас нэг соёлын сургуулийн жүжигчин тэгээд нэг конкурс өгөн штэ. Би таныг царим хот муха одоо намхан гэж яриаггүй штэ. Гэтэл та өөртөө хэр ихтгэлтэй байсан юм? Ер нь хүмүүс өөрийгөө голдох юм уу? Харин тийм шүү дээ. Яг нөгөө нэг урлаг энэ одоо миний ажиллаж байгаа энэ салбарын хамгийн юу гэдэг нь хэрцгийг нэг юм уу? Хамгийн шударга байдаг юм. Тайз дэлгэц бол хамгийн шударга байдаг талбар байдаг байхгүй юу? Ямар ч арьяалга байхгүй юу? Ямар ч одоо жишээ нь хуурах боломжгүй ийм зүйл. Юу хардггүй гэхээр үзэж байгаа хүн тэндээс гоо зүй те. Тэр авиас чадвар, тэр хүний мэдрэмж, бусдад өгж байгаа тэр оо нүдний гал гэж хүмүүс ярьдаг шүү дээ. Энэ бүхэд ингээд нэг юм цогцсон байж ийж яг жинхэнэ юм жүжигчин гэдэг нэг юм цогц зүйл байх гэдэг байхгүй. Яг та зүгээр миний тэрнийг л яриад байгаа шиг л байна л да. Нөгөө нэг кино жүжигчин болох гээд байж идэл манай нэг найруулагч инхээр гэдэг нэг ах байсан. Тэр намайг яг төгсөөд диплом аваад ирсэн чинь бусд хүмүүс бүгд баяр хүргэж байгаа шүү дээ. Тэгсэн чинь манай тэр инхээр их гэсэн байхгүй. За минь дэ одоо эртгэнэл одоо. Одоо яаж амьдрахаа л баг л эртгэнэл боддоо. Чи жүжигчин болоход хэцүү шүү. Зүгээр хань чамаг авиасгүй гэж байгаа юм биш. Чи хэрвээ жүжигчин болвол чи нэг ийм одоо олон улсын фестивалд явдаг те. Ийм маст зориулсан биш тийм үү. Ингээд нэг ийм арт чиглэлийн кинонд яг чиний авиас тэнцвэл орж магадгүй бусдаар болох юм даа. Ахын ч нүнний чинь л хэлж байгаа шүү гэсэн байхгүй. Тэгж хэлэхэд надад зүгээр би тэр үед юу гэж бодсон гэхээр за ер нь болвол тэг ингээд нэг үнэтэйг эвлэрэхгүй болвол ер нь хаал явахгүй шүү гэдгийг бодож ирсэн. Гэхдээ
тэр үедээ тэгж бодож байгаа ч гэсэн би жүжигчин болно л гэж л бодоод. Тэгтээ дөрвөл бүтээсэн шүү дээ, тийм ээ. Уу яг хоо ажилласан л да. Тэгтээ төлхөө их дурлаж ажиллаж байгаа нь одоо найруулгач чиглэлээр мэрэгшэх гээд явж байгаа юм уу та, тийм ээ. Яг тийм мэрэгжилтийн биш шүү дээ. Та хэд маань ингээ хамт олон болсон. Нэг production, нэг entertainment харьяалагдаж явж байгаа. Тэгэхээр аль болохоор өөр байгуулгах нэрийг өндөр дөргөх, олон нийтэд хүргэх янз янзын одоо юм болж ижил одоо OI entertainment гэдэг л олонний хүртэл олонний мэддэг хараад мэддэг тиймэлд логогийн хараад мэддэг тийм болохын тулд олон бэрхшээ саад олон зүйлийг л туулж явж зүгээр үзэгч миний нүдээр зүгээр миний бодлоор нөөрүүлээс хийгээл нэлээ амжилтанд хүрсэн болов уу гэж зүгээр би хардгийн та үнтэй санал нийлгүү нийлгүү яах вэ нөөрүүлс манай өө энтертайнмент яг 6 дахь жил дээр хийх зурмат л байхгүй тэрний өмнө 6 жил анхтаа нь бол алдахтаа алдаал явж байгаа ч гэсэн яг ингэж мастер үрсэн гэж хүрхгүй байсан. Тэгээд тэр нь юутай бас холбоотой гэхээр ерөөсөө л бодож байгаа зүйлийг хийхгүй байсан. Тэгээд үзэгчд ийм үзэхгүй баха гэж хийгээдсэн тэ бас асрах холбоотой. Нөгөө талаараа туршлага сууж л явжсэн юм байна. Та хэдийн бас нэг тийм нэг хөрхөн нэг тийм маркетинг юм байад үү тэр нэг аваа зарна гэж нэг яваад нэг бөөн шуугаан болсон шүү дээ тэр хиний санаа байсан тэр одоо манайхан өөрсдөө ярьж байгаа л бид нар ч бас нэг кино нэх болохоор л тэгэл маркетинг яах вэ их үү за альнаас нь эхлэх үү гээл хин тэгэл ер нь манайхан бүндээ тойр сууж байгаа л гаргаж ирсэн санаа тэр л бас нилээ явсан юм аа нилээ явсан тийм нилээ явсан олон ч шүүмж даг болсон аага зарна гэж юу нь юу ах вэ гэж байгаа шүү дээ. Тэгээ тэр дээр ч бас хариуцлага байд тооцсон байдгүй байх шүү та. Тооцсон. Тэр тэгтээ их утгагүй зүйл. Тэр хариуцлага тооцоход одоо жишээ нь 5 сая төгрөгөөр торгож байгаа юм. Тэр 5 сая төгрөгийг одоо жишээ нь улс авж ийн л та тий. Улс авж ийн. А тэглээ гээд ямар ч тодорхой заалтгүй тэгээ одоо чинь хуулиар торох гэж чинь тэдний тэдний тим заалтаар тэрэнд багтаж байгаа учраас та энийг зөрчсөн учраас гэж тийм манах зөрчил байхгүй л байгаа даа. Тий. Өөрөө нэг тим манай энэ нэг торгуулийн юм юу систем чинь аягүй сонир юм лээ шүү дээ. Тэгээ тэр тал дээр бол аягүй сонир юм болсон. Гэхдээ магадгүй тэр хэрэгээрээ ингээл өндрийг аваад ингээдсэн маягүй их хаалтын харалт үүсэл байх л та. Тий. 37 дугаар тоочх дээр 2 дугаар амжилтчаар ажилласан. Тэн дээр нилээнч туршлага хөрөнгөлүүлсэн бах тийм ээ. Тэгээ нүүрүүлээс хийхэд бол бас тэр маань нилээн хэрэг болсон болов уу? Та бүхэн чинь бүхэл үртэн Эрдэс хот гэдэг хотыг бий болгоод уг зураг авалтч Улаанбаатар хотод явагдаад байгаа юм. Гэсэн ирнэ хүмүүсийн нэг тэгэж олж анзаарч хараагүй байршлууд объектуудыг ингээд сонгоод зураг авалт тэгээд ер нь олонний хүртэл болов уу тийм байшин объектуудыг олж ирж хайж тэрнэл зураг авалтуудаа хийгээд ах шиг байдаг л та. Та нар бүр зохиосон байсан байхгүй юу? Энэ санаа юутай холбоотой вэ? Энэ санаа анх зохиол бол зүгээр л яг манай Улаанбаатар хотод болж байгаа тий. Өнөөгийн юм яг л тий. Өнөөгийн л тийм л юугаар бичигдсэн байсан. Тэгээд нөгөө нэг төрслөх суун гэдэг шиг байхгүй юу тий. Гайхамшигт төрсөнс гэдэг кинон дээр торгуулсан. Тэгэхээр бид нар юунаас айсан гэхээр эн чинь дахиад нөгөө цагдаа сэргийлэхний ажил те ингээд прокурор прокурор гэл ингээл өн дээр альбомс шалтай хүмүүсийн талаар их гарахад эхэлчихэж байгаа байхгүй. Гэмтэргийн шинжилгээ те. Гэмтэргийн киноч угаасаал байх ёстой дөрүүд гэж нэг юм бас зарчим гэж те. Тэгээ яг тийм байгаад учраас энэ хэрвээ ингээд хаагдвал гэдэг асуудал үүссэн байхгүй. Тэгээд зүгээр ер нь бол ийм бодол төрсөн. Яг энэгээр хийнэ. Тэгээд нэг ийм санаа байна. За та хэд юу гэж бодож байна? Эдлээ зохион болгох гэсэн юм. Гэтсэн чи манайхан жоохон бууж өгөхгүй тий. Дөвөр зардал гэж харсан шууд тий. Тэгээд тэрнээс гадна нөгөө Монголд ч чинь одоо жишээ нь шинжлэх ухааны шинч чанартай кино юм уу тий. Эсвэл одоо гарын эртэн цооронд юм сансартай холбоотой байдгийг юм уу. Тиймэрхүү кино гэхэр ингээд манайхан өөртөө төсөөлөхгүй байна.
тий. Техникууд яг л тэр шиг буучж байгаа хгүй юм гэдэг төсөөлөгч хгүй. Тэгээд за энэ кино хийгээд хэд л унуул ууны. Унуул шууд тарна тэгээд босвол тэгээд цогтаа тэгээд цааш ярив. Тэгээд шууд ингэж хийя гэх. Тэгээд энэ эрдэс гэдэг нэрийг өгөх гэж баг хэдэнчт л онсё. Нэр олдохгүй, нэр нь ерөөсө болж өгөхгүй. Тэг эрдэс гэдэг нэрийг өгөхдөө эрдэс гэдээ яг нөгөө нэг юу байсан гэдэг шүү дээ. Доронд байсан хот. Тэг тэрнийг бодож ер нь өгсөн. Тэр хот чинь бас их нууцлагдмал тий бас баргийн өмнө орж гардгуу яадаг гэдэг л өч төшнө түүх байдаг шүү дээ. Тэрнийг харж байгаа гэж өгсөн. А тэр яг ингэж зохиомл хот болох болсон нэг шалтгаан нь бол ерөөсөө л ямар нэг юм хоол юмд баригдах болохгүй байгаа байхгүй тий. Тэгэх хэрэгэ баригдах юм бол биднийг харж байгаа өнцгүүд шүүмжлэх гээд байгаа эсгүүд тий болохгүй байгаа нийгэм болохгүй байгаа гинтэргийн кейсүүд гэдэг юм уу тий. Авилга хайл ах юм бол ямар ч зүйлийг ингэ шууд ингэж гаргаж тавьж болохгүй болчиход байгаа юм. Тэгхийн бол шууд одоо ингээл бас нэг хөйл тогтоол гарч ирэл ингээл. Манай цагдаагийн газар орсон байна гэдэг тийм. Тийм. Тэгээ эн чинь цагдаагийн албан хаагчдын нэр хүндэд талдлаа. Прокурор хүнийг доромжлоо гэх мэт ингээл ийм асуудал үүссэн шүү дээ. Ер нь тэрнээс зүгтсэн хэрэг. Цагдаагийн дүрмт төвчийг хөрчилсэн байсан шүү дээ. Тийм. Тийм. А нөгөө талаасаа бол ийм болгох тусмаа биднэрт илүү ийм фантаз хийхэд маш гоё байхгүй. Ямар л бол ямар болгоч тээ. Маш гоё өөрсдийн гэсэн юм нийгмийн тогтолцоог бий болгож болж байгаа юм. Уран бүтээл хийхэд ингээд юм чөлөөтэй сэтгэх илүү их тийм нөхцөлийг бүрдүүлж байгаа гэх юм уу? Та өөрөө киноныхаа цогцолыг бичдэг хөө. Өөрөө entertainment-ийн тийм ээ. Энэ хүний бичсэн цогцолыг аваад кино найруулах. Өөрөө ингээд цогцолоо бичээд тэр цохолтой киного найруулах хоёр удаа асар ялгаатай л баг л да тий. Таны хувьд би бол нэгч одоо өөр хүний цохол дээр ажиллаж үзээгүй. Үзээгүй байгаа. Зүгээр яг ер нь бол цаашдаа тэгэж ажиллана гэж бодож байгаа. Бас нэг тэгэж ажиллаж үзэхгүй бол тий. А өөрө бичхийн давуу тал бол айгүй их. Яг тэгэхээр энэ яг ямар нөхцөл тий энэ дүр хаана очиж унаж аль хэсэгт босох юм те дараа нь өөрөө найруулах учраас өөрөө дараа нь гэж найруулж явахад жишээ сая ийм ярьж байгаа байхгүй тэр бол одоо жишээ нь миний өөрөө зохиолын бичсэн давтлаг байхгүй сая одоо жишээ нь 3 дахь зохиолт гэдэг киног 95% нь урд хятад хийгдсэн байхгүй тэгээд дандаа бараг 50% нь хятад жүжигчд орсон яг тэр хятад жүжигчд нэг магтцагтаад байгаа юм биш л те тэр хүмүүсийн хэлж байгаа юм ийм хэлж байгаа байхгүй ингээд танаа найруулагч нэгч удаа ингэж цохоло харсангүй. Тэгээ манайд бол ийм найруулгач байхгүй. Тэгээ танаа өөрсдөө нүдээр хараад хэлж байгаа шүү дээ. Тийм нүдээр хараад хэлж байгаа юм. Тэгээд энэ бол ингэж ийм тархиндаа ингэ өгөөд хийцэн гэдэг ийм найруулгач дөрний юм байдаг аа, тэ. Гэдэг чинь юу хэлээд байгаа юм гэхээр зүгээр ер нь тэр бол өөрөө цохоло бичгийн давуу тал нөх. Тэ. Өөрөө ясмаханда толтол зов зүдэрч тэ. Тархиа гашлагаж хаана цэг тавих уу, хаанаас нь эхлүүлэх үү, аль дүрийг ийм сцен дээр энийг яг энтэлтэн ингэж харуулад ингэж хэлүүлэн гэж бодож бичсэн байгаа шүү. Тэгэхээр тэр чинь ингэж яс суудсан байгаа даа шүү. Цохол дээр дараа нь хүний цохол дээр ажиллах ажиллагааг нэг нуглал хөнгөвчлөж байна л гэсэн үг байна. Тийм болохоор ер нь өөрөө бичгийн давуу тал нь бол ерөөсөө л тэр аль дөрүүдийг өөрөө анханасаа бүх юм хараад хийчихэж байгаа юм шиг. Айгүй бол баг бичиж явахдаа дүрээ бүр тодорхойлцсон байх нь шүү. За энд одоо тэрийг тоглуулж болгоч чулууны тоглуулж бол зүгээр юм байна. Энд нямдарж тоглуулж бол зүгээр юм байна. Бараг хүндээ зориуллаач бараг бичих нь шүү дээ. Тий, тий, тий. Ер нь л тийм байхгүй. Тэгэхээр бас өөрөө бичгийн давуу тал гэж бодлоо. Давуу тал бол их киночд гэдэг үг ер нь танд ямар сонцдог вэ? Киночд үү? Тий. Ямар ч мэрэгжлийн хэл гэдэг биш аа. Мэрэгжлийн хэл бол биш. Гэхдээ энэ хэмжилж үлээж авдаг уу та? Үгүй. Нэг хэмжиглээд байх ч юм бах тий. Тэгээ одоогор манайд өөрөө нүг энэ өдөр болгон өглөө өр альт салбарын альч мэрэгжлийн сайн яваа муу яваа хүний бүгднийгийн эсрэгдлийг хардаг тий. Бүгд сөрөг талаас нь харж ямар ч одоо жишээ нь юу гэдгийг сошиал дээр хандалт авахын тулд заавал хүн доромжилж ийж эсвэл нёгийг магтахын тулд нөгөөг муулж ийж энийг магтуулж ийж ингээ олон хэсэг хардаг болчиход байна. Тэгэхээр киночд гэдэг үг нь одоо жишээ та хэлээ та эмзэглдэггүй гэдэг чинь би тэрэнд яагаад эмзэглэхгүй тэгж хүн дээр хүлээж авахгүй байгаа юм. Тэгэхээр
тэрнээс илүүтэйгээр их дормж тий. Тэрнээс илүүтэйгээр юм нийгмийн хагарал гэх юм. Нийгмийн чинь болохгүй байгаа зүйл нь уг нь бидний энэ сөрөгдлийг харах юм тий. Нэг нэгэ маш их дормжлох. Тэгэхээр тийм зүйл маш их тасч эхэлсэн байна аа гэсэн үг. Тэгээ ягаад би заавал киночд гэж асуусан бэ гэхээр за кино нэг талаараа бол урлаг юм аа. Нөгөө талаараа бизнес юм аа. За энэ хоёр бол салшгүй. Одоо параллельний явж байгаа хэвээр. Гэтэл зарим нэг нөхдөд бүгд л уран сайхны кино за нэг цаг 30 орчим минутны үржилэх уран сайхны кино байгаа ч дундаж хугацаа нэг иймэрхүүл байгаа шүү дээ. Ийм киног нэг за 20 хэд тон гэх юм ч одоо хайшаа нэг сарын дотор өстой машинтай чаяал дээд нэг үзэгчдийн хүртэл болгоод бай. За нөгөө хэсэг нь болохоор тэгэл аа тэстэ за бүр мундаг зармууд нь бол жилийн дөрвөн өдрлийн зураг авалттай олон систем тийм ээ нүсэр баг ажтал бөө мөнгө ороод хоёулаа өнгөн ингээ кино хийгээд байгаа байхгүй юу. Тэгэхээр киног та өөрөө урлаг гэж хардгу бизнес гэж хардгу таны хувьд хоёулаа л байх хэвээр байна. Хоёулаа байх шүү дээ. Яг нь таны саяны хэлж байгаа одоо ингээл хүмүүс ингээл халт нэг хэсэг нь хэтрхийг халтуурдаад байна л гэдгийг хэлдэг шүү дээ. Тэр бол яг нь нэг талаас хугацаанд биш л дээ. Тэ. 14 хоногийн дотор ингээд тасгээ буугаад ороод ирсэн зүйлийг 14 хоногийн дотор бэлтгэлтэй байжгаа яаж хийчих зөв төлөвлөөд тий бусдаар бол дөрөв үлрэл дамж авсан кино сайн кино болдог ч гэсэн үг шүү дээ. Нэг талаас нь одоо яг ингээл яг манай сошиал дээр байгаа манай нийгэмд байгаа шүүмж шүү дээ. Ингээл хэтэрхийх малямар зэм болгоод байна тий. Хэтэрхийх ингээд ингээд тэр хүмүүс өөрсдөө л харах хэрэгтэй байна. Тий бусдаар бол энд байгаа нэг хүн одоо яг тэр хүмүүс уг нь ингэж хийвэл болох юм байна гэж хинч ямар ч бурхан ирж чивнэд тэр хүмүүс харахгүй байхгүй. Тэгэхээр тэр бүхэн дээр ерөөсөө нэг л үг юм шиг санагддгийг надад бол. Мэддэг байхаас илүү мэдэрдэг байх нь л илүү чухал юм болов уу? Тэ. Чамаг өнөөдөр хүмүүс яаж харж байгааг мэддэг байх хэрэгтэй, мэдэрдэг байх хэрэгтэй, тэ. Кино уран бүтээл хийхэд мэдээж онл байлгүй байх, зайлшгүй цоор хундам. Гэхдээ тэрэн дээр мэдэрдэг, мэдрэмжтэй байх нь илүү учраас яг уу сүйд муулагдаал муу хэлэгдэл янз янзаар хэлэгдэдэг уран бүтээлүүд жоохон мэдрэмж нь ингээд өөхгүй байгаад байгаа тийм мэдрэмжгүй байгаад байгаа байдлаас болж тийм л үүсэж байгаа хэрэг тийм гэж л бод. Нүүрүлээс дээр 3 дахь цуврал нь гарах уу? 3 дахь цуврал гарна 25 онд ер нь бүх ажил зохиолын ажил мэл нь хийгдэж дууссан байгаа. Тэгээд манай одоо энэ яг нэг төлөвлөгөөнийхөө дагуу л явж байгаа. 2 төгсөлтөө цааша үржилэл байгаа юм шиг л төгсдөг шүү дээ. Тэгээд үржилүүлээд хийхтэй. Та хэдэн нөгөө талд нь хэцүү хүмүүс байна. Оны хүмүүс уулгач нар. За нэг өөр хүн зовж ийш нэг кино хийдгээ. Одоо ямар хугацаанд чинь тийм ээ. Нэг уран бүтээл хийдэг. Тэгээд нөгөө төгн үзэгчдийн хүртэл болоод явж ятал тэгээд нөгөө кино маань хулгай далдагтаа энэ тентгийн сайт фейсбүүкээр ингээд кинонууд ч юм гараад эхэлчихлээ. Энд дээр одоо кино уран бүтээлч өнөөдөр хувьд их л имжилдэг байлгүй та хэд маань нэлээ имжилдэг юм байлээ. Энэ юу нь хууль эрх зүйн орчин нь ямар шиг байх шиг байна? Энийг та нар ямар арга замаар шийдүүлж чадчих вэ? За одоо бол эхэлж байгаа болов уу хууль эрх зүйн орчин тий. Бусдаар бол хууль эрх зүйн орчин содох юм байхгүй шүү дээ. Ямар ч хамгаалалт байхгүй. Тэгэхээр зүгээр миний хувьд бол нэгдүгээрт одоо энэ ярагдж байгаа хууль эрх зүйн орчин хоёрдугаарт нөгөө нэг өвчний хаана өгдөд байгааг нь юу өгдөд байгааг нь мэдэхгүй юм уу гэдэг юм шиг юм болоод байгаа байхгүй. Хулгайлаад энэ болоочээл гэхэл зүгээр нь хийж чадахгүй гэдэг шүү дээ. Хаанаас алдаад байгаа вэ? Тэрнийг яаж болиулах вэ гэдгийг л хийхгүй байгаа юм шиг л санаг би. Тэ. Бусдаар бол яг энэ хулгай, энэ оюуны өвчин хулгай дэлхийн нийтээр л байгаа асуудал. Дэлхийн нийтээр л тэнцэж одоо ингээд хулгайлуулахгүй яаж байх вэ гэдэг арга чарх ажил явуулж байгаа хэрэг. Тэгэл ингээд хулгайлагдал хулгай сайдууд ингээд өртөчнө юм байна шүү дээ. Тэгэхээр тэрэн дээр бол хамгийн нэг дуур таны зэний ярьдаг дээр хөйл өрхцөн орчин, хоёр дуурт хаанаас яаж алдаж байгаа вэ? Тэрнийг яаж болиулах вэ гэдэг дээр л анхаарах хэрэгтэй байна. Бусдаар бол кино уран бүтээлчд яах юм бэ? Тэгтээ дэргүй бол дамжуулах сувгуудараа л тэнэртэл авчиж өгнө шүү дээ. Тэ. Тэгэл кино уран бүтээлчдээ хөрх юм зайл араас нэг
алгаалчлаа болооч гэдэг л ганц хоёр юм хэлдэг болохоос шүү өөр юу гэж хэлэх юм ч чинь. Дээр үн зохиолч нар онгод орно гэдэг нэг юм ярьдаг. Тэр нь сонсогддог байдаг шүү дээ. Одоо та ингээд өөрөө киноныхаа зохиол ингээд бичиж штэ. Тэр онгод орно гэдэг юм байд юм аа. Яг орхороо яг яад юм бэ? Онгод орно гэж яг хүмүүс нэг нэг бөө мөтэй хэлж явах зүртэй хэлж лаадаг байх л да. Онгод орно гэдэг нь би үл зүгээр хөдөө ингэж л ойлгодог. Хүн ерөөсөө бясалгаж байгаа хэлбэр байх байхгүй. Хүн одоо энэ зүйлд яг ийшээ төвлөрөөд бүхэл бүтэн яг нэг цагийн турш юм ингээ анхаарал маш гүн гүнзгий төвлөрөөд энэ долоог хааш нь харуулвал гоё болох вэ гэдгийг бодоод эхлэхээр бүх зүйл ийшээ төвлөрж эхэлж байгаа. Тэгэхээр тэрнт төвлөрөөд гинэнгууд бусад орчинд байгаа зүйлийг анзаархаа болж эхэлж байгаа юм тий. Тэрнээс ингээд тусгаарлагдаад өөрийгөө тусгаарлаад зөвхөн ийшээ төвлөрөөд тэгээд тэр нь бодолд ингээд тархинда ургуулж бодож байгаа хэлбэр нь одоо нэг онгод тэнгэр нь орох гэдэг юм. Тэгэл тархинда ургуулснагаа шууд ингээд уулгаал явах нь шүү дээ тийм ээ. Тий. Тэгэл нэг шүний цагаар магаар хэвчлэн хүмүүс суудсан байдаг шүү дээ тийм ээ. Тэр тэрний чимээг чимээгүй орчинд өөрийгөө тусгаарлаж чадаал төвлөрч чадах хэрэгтэй байх шүү дээ. Бясалгалын нэг хэлбэр хичээл ойлгохтой шүү дээ. Тий. Яг уу яг тэгж одоо чинь таны сэний асуудаг тэр онгод орохоор яадгийн бэ гэдэг чинь бол яг миний хувьд бол яг ингээд төвлөрөөд ингээд бүх зүйл ингээд яг болцсон байхад бол одоо нэг гадаа байгаа миний эргэн тойронд байгаа зүйлийг л анзаархан болдог. За та хэд туман одоо урлагийн хүмүүс ээ урлагийн салбарын хүмүүс ээ за тана урлагч сайхан яанта олсон. Бас нэг үе бодвол тийм. Бүр дээр үед бол байсан л юм байлээ тийм. Тэгээ нэг хэсэг хөөрхөө баггүй болж байгаа. Тэгээ харин соёл урлагийн салбар маань яанта боллоо. Яанта болсноор яг уу мөдөнд харагдах юмнууд хийж байна хийж байна бас тийм ээ. Танд юу нь яг яаж мэдрэгдэж байна? Гэхдээ яг одоогор бол манайх одоо жишээ нь юу гэдэг соёлын яамнаас ингэсэн тэгсэн барьсан гэдэг юм бол мэдрэгдэггүй. Аа нөгөө талаас киночдын тухай хууль мүүл гээл ингээл баха хэлцүүлэг бол юм бололээс одоогор тэр нь хэрэгжиж байгаа үгүйг бол бас үнэхээр мэдэхгүй. Аа бид нар эсвэл одоо тэр хууль хэрэгжих хүртэл орч ажиллахгүй байгаа мó гэдэг сты бүү мэд. Аа нөгөө талаас яахтай тэгэл манай Монголд нөгөө байнгын л яригддаг ар үрийн хаалга яасан нийсэн гээлт ингээл болохгүй талаас нэг яриал ингээл одоо тэр талаараа бас их ажиллаад байгаа ч гэж магадгүй яг зүгээр хардах ирэх юм тий. Хамгийн гоё нь юу гэхээр фестивалуудад маш сайн киног одоо жишээ нь явуулж дэмжиж байна. Энэ бол бас хамгийн авралтай. Ингээд ийж үхээс кино урлаг нь хөгжих байхаа л гэж л боддог. Тэг яг хуу одоо ингээл нэг кино урлагийн зөвлөлөөс жишээ нэгэл санхүүжилт хийгээл жилийн дэдэнд ингээл тодорхой хэмжээнд зарлага төсөө хойрлж штэ. Энэ хэрэгэрээ одоо жишээ нэгэл зарим нэг нь гадна дотноос уран бүтээлч тавцаад авцраад нэг воркшоп хийгээд байна. Энэ одоо өөрөө жишээ нэг ингээл харж байгаа бах манай сүүлийн Монгол кинонуудын ялангуяа техникийн хувь тийм тэр техникийг ашиглаж байгаа юуны хувьд боловсрол хүчний хүндээс харсан бөөр болсон. Жинд ингээ гэрэл техник, камер тийм ингээд яг дэлхийн стандартад стандартч явахны дэлхийн нийтэд ашиглаж байгаа ийм камер, дуран хэрэгслүүд хэмтэлчлэн зүйлсийг ингээд ашиглаж чаддаг болсон. Залуучууд айгүй их болсон. Эм чинь өөрөө нэг кино урлагийн зөвлөлөөс гаргаж байгаа төсөвтэй айгүй холбоотой байхгүй тийм. Тэдний санхүүжиж тийм гаднаас хүмүүс авчирч ингээд воркшоп хийж байна. Энэ бүхэн бас нөлөөлж байгаа. Та хэдийн бас нэг бэрхшээлтэй асуудал зүгээр л би өөрийгөө харснаг л асуугаад удаа танаас яваад байгаа шүү. За ингээд зовж ийсэн нэг кино уран бүтээл хийлээ. Энэ зовхгүй кино уран бүтээл гэж юу юм байх вэ? Та яаж бодлоо нэг хаан бол мөнгө төр одоо тэгээ сонсохноо зарим нэг нь бүр байраа зарж агаар кино хийдэг юм билээ шүү дээ өөрхи. За ингээд зовж байгаа л ямар нэгэн байдлаар зовж байгаа л кино хийлээ. Үзэгчдийн хүртэл болгоно гэж айгүй том асуудал үүд юм байна. Айхтар том асуудал. За энэ төр чинь нөгөө кино театрууд чинь бас нэг өөрхөн хэцүү байгаад байгаа юм шиг. Яг нь фантастикийн хэдвэлүүдтэй бас нэг тэмцэж байгаа даа нэг хөм мөв нэг жоохон ахуу махуу болгосон гэж яриад байдаг юм лээ. Яг одоо өнөөдөр кино театрт та шинэ хийсэн киногоо аваад чадхад тэр кино театр яг хэдэн хувийг авч байна?
ер нь бол 50-50 байхгүй юу? А зүгээр яг ганц нэг театрууд өөрсдийн нүг боссон хөрөнгө мөнгнөөс шалтгаалаа. За тэгээд дээр нь өөрсдийн технологи шүү дээ, тийм. Одоо чиний үгдээ IMAX кино театрт IMAX дэлгэцээр гаргана гэдэг чинь өөрөө бас өөр асуудал болчихж байгаа юм байна тийм. Гэх мэдчлээ ингээ хувь бага зэрэг дэшээ болж байна. А өргөө кино театр бол хувь арай өндөр үсэн. Тэр нэг нь Fantastic Production-ийнх бас тийм гэж хөөцөлдчихэж хууль өрөөнд шийдэлцгээд бас хувийн багсгасан тийм. Тийм асуудлууд байна. А зүгээр яг хөө таны сайн нэг асууж байгаа асуултууд дотроос би бол яг нэг юм дээр ер нь эсрэг байр суурьтай гэдэг юм. Киночд ингээд зоод зоож ийж мөнгө төгрөгөөрөө гаргаад гэдэг дээртэй. Тэр яг манайх нэг хэсэг нэг бүгд шуурч тэгж ярддаг болсноос шалтгаалж үүссэн асуудал байна. Бас тэр бол бүхэн салбар л хүндрэлтэй ш, зоолнтой ш тий. Байраа зарж хийдэг байсан үе одоо ер нь болсон баха. Яагаад гэхээр энэ бас л кино урлагийн нэг хөгжиж байгаа нэг хэсэг нь продюсингийн компани яг үнэ илгээх болсон тий. За тэгээ хэрвээ чиний төсөл үнэхээр таалагдаад энэ төсөл ингээд ашиг олох юм байна гэж авч үзвэл чи тэр хүмүүстэйг хамтраал ихэд болно. Одоо өнөөдөр тийм гоё болсон байгаа юм. Бид нэр анх 2015 онд эхэлж байхад юм тийм дөнгөж намади пикчерс оранж гэдэг хоёр газар л гарцсан тий. Тэд нар бас яг ингэж гүйтэд хөрөнгөөр олт хийдэггүй. Өнөөдөр их шиг ингэж их жилээр нь ингэж төлөвлөж хийдэггүй л байсан байна гэх юм. Тэгэхээр өнөөдөр бол шал өөр болсон байгаа л гэж л. Бас нэг кино урлагийн хөгжих ти нэг бүр замын хөөрхий засч өгöd нь шүү дээ тийм айгүй том их том тус болж байгаа шүү дээ тийм үчин тэр нөгөө таны төрөж ярддаг нөгөө хөрөнгө хамгийн чухал юм биш үү гэсэн шүү дээ ерөөсө тэрнийг шийдэж байгаа нэг арга нөх байхгүй За одоо тун удахгүй танаа шинэ уран бүтээл олон нийтийн хүртэл болох гэж байна. 3 дахь цогт. За энэ маань ямар учиртай кино вэ? Энэ киногаараа одоо ямар нэгэн уран бүтээл ингээд дэлгэцийн уран бүтээлийг үзэгчдэд үзэгчдийн хүртэл болгохдоо нэг утга санаа агуулгыг л мессежэр өгөх гэж л оролдож байгаа шүү дээ. Энэ одоо кино зохиол шүү дээ. Кино уран бүтээл шүү дээ. Бүгднийхэн хүсэл зориулах шүү дээ. Энэ удаагийн уран бүтээлэрээ юу өгөхийг хүсэж байна? Би юу олж авах вэ тэр киноноос? Хамгийн нэгдүгээрт яг манай entertainment бөгөөд одоо жишээ нь би өөрөө ингэ найруулагчаар зохиолоо бичээд ингэ ажиллахад юуг нэгдүгээр тавьдгүй гэхээр мессеж өгөх бол яах вэ? Тэр тэгтээ тэргүй дөрүүдөөс ойлгох харчих зүйл тэр нэг элемент нийгмийн нэг элемент оруулахад л харж байгаа шүү дээ. Кино гэдэг нь өөрөө одоо ингээд бодохоор цаг 30-аас 2 цаг нэг юм харанхуй өрөөнд төр оруулж байгаа л төгсж байгаа л суулгаан зүйлж шүү дээ. 2 цаг хүн суухаар юм чилнэт. Яагаад чилэхгүй байх вэ гэхээр тэр хүн ингээд кайф авах хэрэгтэй байгаа байхгүй. Таашаал мэдрэх хэрэгтэй. Айдас мэдрэх тий. Ац жаргал мэдрэх, ойлох, инех ингээд тэр бүх юм сэтгэл зүйн юм таашаалыг мэдрүүлж чадчих бид нар сая огой кино байхгүй. Аа. Тэр мессеж өгнө гэдэг асуудал бол энэ удаагийн кино маань ийм л кино. Өнөөдөр хамгийн их бидний эргэн тойронд тархаж байгаа одоо нэг баг тахал гэж хэлж болох зүйл. Мөрөгтэй тоглоо. Тэ? Одоо баг энэ мансууруулах бодисны яг ард дээр л орж байгаа болов. Баг эсвэл дээр нь. Тэ? Мансууруулах бодис гэдгийг бид нөөрэс гэдэг кинонд дэр дуурцсан. Хийцэн. Яг хажуу аваргонд явж байгаа залуучууд, найз нөхөд тэ. Ер нь өгсөн залуу гэлтгүүгээр ялангуяа энэ утасны онлайн тоглоомуд байна шүү дээ. Бит байгаа. Покер тоглох. Ерөөсөө л тийм сайхан байсан тэг зовж босгосон амьдралыг ерөөсөө нэг шиний дотор ингээл дуусгаж байгаа. Маш харамсалтай. Тэрнээс болж амьнасаа алдсан кейсүүд маш их байна тий. Бид нар одоо энэ киног хийх гээд нөө кибер гинтэрэгтэй тэнцэхэлцсийнхэнтэй хамтарч ажиллаад тэндээс янз янзын гинтэргүүдийн кейсүүдийг авч уншиж судалгаа хийж байгаа байхгүй. Өстой энийг бол гаргаад хэрэггүй юм байна гэмээр л. Тийм л хүнд хүнд кейсүүд, тийм ноцтой бүр ингээл өстой аюулын харанх дилдсэн гэдэг нь яг үнэн байхгүй. Тэгэхээр бид нар
одоо юуны сэдв сэдв юу байх вэ гэхээр ерөөс мөрийтэй тоглооны сэдвтэй. Гэхдээ ингээ мөрийтэй тоглоом болвол муу шүү. Гал ингээл сургам мөөжүүлэх гээл тоглоал тээ. Тийм байдлаар яаж харуулахгүйгээр дал бухимсарт яаж ойлгуулах вэ гэдэг нь жоох байхгүй тээ. Кино үзмээр штэ хүн. Кад мэдрэх хэрэгтэй тээ. Тэр нь нэгдүгээр. А сэдвийн хувьд бол мөрийтэй тоглооны сэдвтэй. 26 нас эхлэх гэсэн тийм ээ. 26-д нэлснээс нөө. 26 зүгээр яг уран бүтээлчдээ нээлтээ. Бүх кино театруудаар бол 9 сарын 27-наас гарч эхэлнэ. Шопизигмен дээр бол одоо яг 1000 хүний суудалтай шүү дээ манай корпорат. Тэнд ерөөсөө 100хан суудлыг тусгай үзэгчдэд зориулж шопизигмен дээр тасалбар гарсан баг. Тэгээд тэр манаас зарагдаад бас нэг 50% төвж нөө. Тийм болсон байсан тийм. За энэ шинэ тун утахгүй шинэ хөө уран бүтээл нь үзэгчдийн хүртэл болох нэ. За баяр хүргье. Өшөө сайхан олон уран бүтээлүүдийг хийгээрээ. Баярлалаа. Энэ кино шүүмжлэгч гэдэг хүмүүсийг би одоо баг залуу байхдаа сонсч байсан. Гэхдээ энэ гадаадд голцоо байдгийн юм шиг. За дээхний үед бол кино шүүмжлэгчгээд одоо Монголд одоо байсан ч юм шиг. За одоогийн кино шүүмжлэгч нар бол яаж юм хэрэг зүгээр л нийгмийн шүлжээнд энэ тийм сонин ийм муха ийм одоо онцгой кино хийсэн байна. Тэдэн шүүмжлэгч болоод хөөрцөн байна. Уг нь кино шүүмжлэгч гэж тустай хүмүүс байдаг юм биш үү? Би одоо салбарын хүн биш болохоор сайн мэдэхгүй шүү дээ. Монгол кино шүүмжлэгч гэж байна уу? За байдгийн бол яаж шүүмжилдэг юм бэ? Гэхдээ яг одоо яг нөө бид нар өөрсдөө кино урлагийн салбарт орж ажилласнаас хойш л ярьж штэ. Тэрнээс өмнөх үеиг бол яг сайн мэдгүй штэ. Социализмын үед жүжигний шүүмж бичдэг, кино зохиолын шүүмж бичдэг хүмүүс зөндөл байсан. Яг мэрэгжлийн хүмүүс нь байсан гэсэн. Тэр хүмүүсийнх нь шүүмж нь ганц нэг юм чинь уншиж л байсан. Яг өнөөдрийн хилээд байгаа кино урлаг ямар хэмжээнд муу байгааг яг л тэр хэмжээнд кино шүүмжлэгч гээд байгаа хүмүүс байгаа л гэсэн. Тэгэхээр энэ хүмүүс ирээдүйд хөгчнөө. Яг өнөөдрийн шүүмжүүдийг бол бас яг шүүмж гэж хэлэхэд хэцүү шүү дээ. Би нөө түрүүнд хэлсэн мэддэг байхаас илүү мэдэрдэг байх нь илүү чухал юм болоо, тий. Одоо бол яг нэг юм хараалын үгээр эхлүүлдэг. Тэ энэ кино шаасангүй ээ. Тэ. Эсвэл ямар суг юм бэ? Гэжээч тэрнийг нь хүн завлан шатах шиг байна. Тэ шүүмжч юм шиг тийм. Тэ тэгээд тэрнийг нь шүүмж гэж. Тэ яг тэрний голд мэдээж авах ч юм байна, хаях ч юм байна, тэ. Энэ хүмүүсийг өнөөдөр одоо болоо кино шүүмж ийм байдгүй маа гэж шүүмжлэхээс илүүтэй. Энэ хүмүүс ингээд цаашд яаж хөгжих вэ гэдэг л тийм гарц гаргалгаа тийм суурийг л одоо хийх ёстой болов тий. Бусдаар бол энэ хүмүүсийг бид нүүсгээд яах юм бэ? Тэгтээ түрүү ийм салбар байх ёстой гэдэг нь нэхэгдээд байгаа учраас ингэж гарч ирж байгаа болов уу гэж хэл. Тий. Энэ хүмүүсийн одоо зарим нэгнийх нь хэлж ярьж байгаа шүүмжүүд сэтгэгдлүүд шүүмж ихээс илүүтэй тий. Бичвэрүүд гэх юм. Эдгээр яг кино уран бүтээлчдээ зарим нэгэнд нь хэрэг болох хүмүүстэй хэрэг болж байгаа л хаа. А хэрэг болохгүй бүр ингэж өөрийгөө хит үйлгэсэн нэг юм попперсэн те энүүгээр энийг дормжилж энүүгээр хандалт авах гэсэн иймэрхүү бичрүүд ч байж лээ. Тэгэхээр юм болгон сайнтай муутай байгаа. Юм яаж ч муутаж ийсэн юм ер нь сайжрах тал руугаа байдгаал гэдэг шүү дээ. Тэгэхээр би бол энэ кино шүүмж бичээд байгаа хүмүүсийг эднэр бол мэрэгжлийн бишээ гэдэг хаас илүүтэй. Цаашид одоо яаж хөгжихгүй гэдгийг энэ хүмүүс бодох хэрэгтэй баха те. Бусдаар бол яг өнөөдрийн зарим нэгнийхэн дургу байгаад байгаа зүйл нь мэрэгжлийн бус хит ийм одоо нахаалны байдалтай те хит их юм гудамжны байдалтай байгаад байгаа нь өөртөө энэ муу кино хийгээд байгаа хүмүүсээсээ ялгарахгүй байгаа гэх юм. Уг нь бол шүүмж бичиж байгаа хэд энэ муу кино хийгээд байгаа хүмүүсээсээ ялгарч ийж шүүмжлэх нь шүү дээ. Тэгэхээр нөгөө та одоо тэгэл та нар өөртөө кино хийгээч гихүү мэхүү заавал кино хийж үзсэн байж шүүмжлэх ёстой юм уу гэд ингээд нэг муухарлаад байдаг шүү дээ. Уг нь чинь муухарлаад байх зүйл биш үгүй. Энэ муу хийгээд байгаа киночтаас л сайн хүн байж шүүмжчих гээд байна даа тий. Алдааг нь хэлэх гээд байна. Тэгэхээр та нар өөртөө тийм хэлэхэр олж харахаар алдааг хэлэхгүй байгаа хэсэг бүлэгч байна л гэсэн. Тэгэрл ерөн зүгээр яг хуу аль аль нь
цаашд яаж хөгжихүү гэдгийг бодохоос биш. Одоо өнөөдөр нэг кино хийдэг нь кино хийдгийг өмөрөөл шүүмж бичээр өвчдөг нь шүүмж бичээрээ өмөрөөд байхаар л утгагүй яг энэ цаг дээрээ зогсчиход байгаа тох. Та өөрөө нөгөө кино цохолоо бичдэг хүний хувьд энийг үзэгчдийн мэдрэмж олон нийтийн хүлээлт гэдэг нэг юм байгаад байгаа байхгүй. За нэг иймэрхүү сэтгэвтэй кино хийжвэл одоо яг орондоо яг гусандаа гал одоо та нар залуу хүмүүс чинь хоорондоо ярьж байгаа шүү дээ. Яг нүүргээ хэр мэдрэмжтэй гэж боддог та. Яг таны сэний хэлсэн энэ энийг хийжвэл яг хүмүүс эзэнтэй гэдэг гэж бид нар эхний 5 жил баг явцсан байна. Тэр бол алдаа байсан. Тэ. Тэгэхээр нөгөө нэг ярьдаг шүү дээ. Урлагийн хүмүүс энэ урлаг гэдэг чинь нийгмээсээ төрүүлж алхаж явах хэвээр. Тэ. Бусдад ингэж харуулж өөрсдөг нь ингэж төрүүлж гарч иж өмнөөс нь харуулах хэрэгтэй гэдэг шүү дээ. Аа бид нар тэхгүүгээр харин яг ийм хийжүүл хүмүүс үзнэ гэж 5 жил явцсан багтдаг юм байна. Тэ. Тэгэхээр тэр бол алдаа байсан. Аа тэгхэс илүүтэй өөрт эмзэглэгдэж байгаа зүйл, өөрт мэдрэгдэж байгаа зүйлийг энэ мэдэрч байгаа зүйлийгээ л яг зөв буулгаж чадвал аа сайн тэр онж байгаа байхгүй. Тэгэхээр юу байх хэрэгтэй вэ гэхээр мэдээж үзэгчдэд зориулж хийн. Гэхдээ аа энэ хүмүүст нэг ийм л юм тааруулаад хийгээд өгчүүл. Гэж хийхээр л алдаа. Энэ бол одоо юу гэж зүгээр миний бодол шүү дээ. Энэ бол асар том алдаа юм билээ. Нөө нэг урлагийн эзлэг дээр нэг сургуулийн урлагийн эзлэгийг нэг оюут очиг бэлддэг штт. Ангийнх нь хүүхдүүдийг харж гад за эднэрч ер нь авэсгүй байна да. Эднэрч ер нь цаа нэг энэ яхад болно дөө. Гэж хийж байгаатай бэлдэж юмыг нь хийж өгч байгаатай яг агаар нэг болчиход байгаа юм байна. Тэ. Тэгэхээр тэр нөө нэг үзэгчдийн голж хийж байгаа зүйл л гэсэн үг байна. Яг нь зүгээр миний харснаар нэг сүүлийн хэдэн жилүүдэд хийгдсэн кинонуудыг ингээд аваад үзэхээр тэр нэг жоохон тийм гимт иргэн шинжтэй жоохон экшн маягийн нэг тиймэрхүү кинонууд нь нэлийн үнэлт дүнэлт аваад хүмүүс нэлийн хүрээд байгаа мó гэж хараад байгаа байхгүй. Одоо жишээ нь одоо 2 дугаар найруулагч аваадсан 37 дугаар тооч байна. Яг л манай өнөөгийн нийгмийн болж утгагүй байгаа хар бараан тийм ээ тэр уст төртөй холбоотой юмнуудыг гаргадаг одоо нүүрлэлс дээр бас тийм ээ бас имжиг та дөрөв хэллээ хар тамхитай холбоотой энэ асуудал гэдэг яа тэр ч бас нэг дундаа хөөрхөн зодоо нүдэнтэй тиймэрхүү юм жоохон юм үзэгчдэд хүрээд байгаа мүү л гэж зүгээр бие зүгээр хөвдөө анзаараад байгаа байхгүй яг хөө тэр тал руугаа хийж байгаа уран бүтээлчт нь ари түлхүү их байсан юм болоо да. Бусдаар бол яг тэр сэдв, тэр жанр түлхүү их гэхээр бас үгүй юм шиг байна. Тий. Бүгд бариад хийжээгүй л дээ, тийм ээ. Тий. Гэхдээ тэрнийг үзэж байгаа нөхөр зэрэгтэл одоо манай нөхөр кино үздэг үзэгчдийн хідээс хідэн хувь нь хідэн насных байна гэдгээс бас хэлтгэлж байгаа юм байна. Аа тэгээд тэрээ тэрнээс дээр нь хуучны мод нэг хэрэгж ирдэг шүү дээ. Арай жоохон өөр болоод ил тойрол гэдэг шүү дээ. Тэр шиг ер нь ингээл бас нэг харж яхад нэг хэсэг нэг экшн кино байгаа, нэг хэсэг нэг комеди жанрын кино байгаа, нэг хэсэг нэг драма байгаа. Энэ ингээд хөвсөж өөрчлөгдөж байна. Төхөн ингээд хэдэн жилийн турш экшн зэрэг нэгж байхгүй шүү дээ. Тэгэхээр яг тэрнийхээ дагуу л ингэж хөвсөж өөрчлөгдөж байгаа зүйл байх. А тэгэл яг л төрүүч юм нээлдэг. Мэдрэхэн илүү баха тий хин илүү тэр одоо ийм кино, ийм жанр түлхүү явна гэдгийг хин нэлийн мэдэрч байгаа байл. Одоо ч чамгүй хугацаа өнгөрлөө шүү дээ. Энэ соёл урлагийн сургуулийн төгсөөр энэ зүйл одоо юм хийгээл явлаа шүү дээ. Хүмүүс маань ингээд анзаарч яах нэ. Нилээд кино хийчлээ шүү дээ. Энэ үзэгчдийн одоо боловсрал их найшээ. Тоо юм уу да? Энэ кино сонирхож байгаа хүмүүсийн тоо өсөж гинөө буурж гинөө ер нь танд яаж мэдрэгдэж байна? За ер нь нэлээ өссөн баха. Кино театрт гараж байгаа кинонд бол шууд харагдаж штэ тий. Тий. Тэгэл бодолт хамгийн анхны 300 мянга хүрсэн кино ингээл сая 6-3 гэдэг кино штэ. Эн чин тоо өсөж штэ. Тий. Эн чин үзэгчдэд Монгол кино үнэлэгдэж штэ. Хүмүүс ингээл доромжлол байгаа юм шиг харагдаад байна. Эн чин
тэр хэрэгэрийн хүмүүс анхаарат байгаа гэж хэлбэр шүү дээ. Тэ? Нөгөө талаас нь харуул. Би Монгол кино оخت үзтгүү бүгд нэг орилсон чарлсан юм байдаг. Гэхдээ орилсон чарлсныг нь үзтсэн байгаа даа. Тэ? Тэгэхээр кино одоо саний яриад байгаа тэр кино боловсрал гэдэг юм үзэгчдийн боловсрал гэдэг гээд байгаа зүйл бол ер нь өссөн, хөгжсөн. Илүү чанартай юм хүлээдэг болсон байна. Нэгдэг болсон байна. Тийм. За залуу хүн одоо шунаж мөрөөдөх байлгүй дээ энэ ч одоо. Ялангуяа одоо кино урлагийн салбарт байгаа шунаж хүсэж мөрөөддөл байлгүй дээ. Бүгэн. Амар зөв юм ямар мөрөөдөл юм. Тэгэх дараа хоёлаа нэг эргэж уулзах магадгүй тий. Мэдхгүй аль нэг урамт хэл дээр юм уу юун дээр. Эсвэл нэг киноны хэлтэн дээр хоёлаа таарах юм уу. Тэр үеийг болсныхаа дараа л таньд лээ. Яг 10 жил одоо манайх эргэж ил болно. Тэгээд ер нь яг уу бас нэг 10 жил болж байгаа юм. Тэгэхээр бас энэ дэж зориулаад за бас 10 жил гэдэг чинь нэг үе явчиж байгаа байхгүй тий. Тэгэхээр өдөө 10 жилийн хугацаанд яг одоо чинь манай Over Entertainment яг юу сурсан бэ тий. Одоо манайд байгаа бүхэл уран бүтээлчид залуучууд яг яаж хөгжсөн бэ гэдгийг нэг шавхаж харуулъя. Өөрсдөө нэг томхон юм дээр авчиж цоридоо гэсэн бодол байгаа. Тэгээд ер нь энэ төсөл рүү ороод эхэлсэн байгаа. Тэгээд хамгийн гол мэдээж нөгөө нэг хөрөнгө оруулалт болно. За тэгээд энэ уран бүтээл нь бас нэг гадны 2-3 улстай хамтарч хийх ин төлөвлөгөөтэй. Тэгээд яг хөлний ээжний уулзалтууд нь хийгдсэн. Уур бүтэмжтэй явж байгаа. Тэгээд эннийхээ ар дээр нэг заяа гэд нэг амсгаа авч үтсэндэл гэж бодож байна. Энэ нь бас нэлийн томцол болчихоо хаал гэж. Та хэдийн маань сүлдээс уран бүтээлээд ер нь анзаараад ихэнх нь гадаадд зураг авалтууд хийсэн байгаад байгаа шүү. Зүгээр ч одоо амар зардалтай шүү дээ. Адгийн наад зах нь нөгөө хүмүүсийн визэг мэдүүлэх, тийзний асуудал, очоод орон байр, хоолны асуудал, заа тийм ч гадааж үжигчэд байх юм, тэдний цалин өрснөө асуудал, эндээс бөө тоног төхөөрөмж чирээд явах уу, заа нэг үл тэндээсээ түрээслэх шүү. Ингээд зардал чин улам өсөд ийдэг юм уу? Энэ чинь уг нь зардлаа багасгаж ээж ашигч нь уг нь гайгүй л ормоор ээ. Нэг талаа наа чинь бизнес чинь явж байгаа байхгүй юу? Тэгээ чанартай уран бүтээл хийх гэж заавал тийм гадаадыг зориод ээ нүү. Гадаад явдаг нь ер нь ямар очир байгаад байна. Аа мэдээч нэ уран бүтээлийн чанар нэгдүгээр тий. Аа хоёрдугаар бид нар гадагшаа явах болгонд ер нь хөвчлэн тэмдгийн оо кино уран бүтээлчтэй шүү дээ. За тэмдгийн техникийн ажилчид бай, жүжигчд бай, энэ нь хүмүүстэй ингэж ажиллаж үзэж чинь. Аа эндээс бид нар хөгжиж чинь. Тэгээ сурхаас нь сурж гээ. Аа мэдхгүй чадахгүй юм тэнд бас мэдчихээн. Аа нөгөө талаасаа саний таны бизнес гэж ярьдаг талаасаа яаж чанартай нүүнүү талах аль амттай гэнэ л хэрэг байна шүү дээ. Тэгэхээр тэр чинь харагдах байдлаасаа аач тэр зохиолд өрнөж байгаа үйл явдал амьдралын хөвдөч тэр өнөөдөр бата цайзд очиж гэмт хэрэг хийх урд гэмт хэрэгт орох урд хятад очиод гэмтрэгт орох хоёр нөхцөл тэсэрүүлчих. Энүүгээр нөгөө нэг өшөөлөө сонирхолтой болгох тийм үү. Өшөөлөө дөрүүдийн одоо туулах адлын явдал гэдэг юм. Тэр өшөөлөө сонирхолтой, өшөөлөө үзгэд ийм тааварлашгүй нөхцлүүдийг бий болгох тийм бидний мэдхгүй хууль дүрмтийн газар очиж яаж тэндээс амьд гарах уу гэдэг нөхцөлд очихор бүр илүү сонирхолтой болчих жоох. Тэр талаас яг нь төсөв мөнгөний хувьд мэдээж их гарна. Гэлээгээд давсыг нь хасч болохгүй шүү дээ тийм. Яг үнийг хэлэхэд манайх өнөөдөр нөөрүүлс номер 1 за энэ өмнөх гайхамшигт ертөнц гэдэг ингээд яг амжилттай болсон уран бүтээлүүдээс манайх өнөөдрийг хүртэл хангалттай хэмжээний ашиг олж үзээгүй. Гэхдээ биднийг өнөөдрийг хүртэл одоо чинь би танд ярь сая ярьж байгаа тэр нэг гоё уран бүтээл бодчиход байгаа тийш орох гээд гэж. Тийшээ алхах хүртэл урам зориг өгч байгаа уран ажлууд маань сайн хийсэн уран бүтээл. Тэгэхээр мөнгнөөс илүү байгаа зүйл нь чанартай уран бүтээл нь яалчгүй болоод байгаа. За та яд уран бүтээлч хүмүүс ээ, тийм ээ. Нийтэлдээ та гурын одоо нөө таних арал би та гурыг хэлээ. Та гурын ард амьдрал гэж хэмжих байхгүй.
7 настай хүүчин байна. Эхнэр ч юм байна. Нөгөө хэд маань бас бүгд гэр бүлтэй бас ард нь амьдрал яваад байдаг. Ингээ урагшаа хараад уран бүтээл ажил гээд нөгөөдгөө хийгээд та түрүү хэлсэн шүү дээ. Одоо ашиг واخгүй байна. Гэхдээ яаж амьдраад байна? Тусдаа нууц бизнес вэ нөө? Гүйг. Гэх юм одоо ингээл хийж уран бүтээлдээс мэдээж амьдралах хэд зорцолно. Гэхдээ нөгөө хангалттай гээд байгаа нь одоо нэг хүмүүс ярьдаг шин санхүүг хэрэгжүүлээ гэсэн. Тэ. Яг тэр хэмжээнд тодорхой хэмжээнд хүрээгүй. Гэхдээ тэр ар гэрээг зохицуулж байгаа, тэр ар гэрт ар гэрээг одоо авч явуулж байгаа одоо гэр бүлийн хүмүүс нэ, тэ. Энэ хүмүүс бас нэлээдгүй ачаавчдаг. Бид гурав бол бас их азтай хүмүүс, тэ. Их сайхан гэр бүлийн хүмүүстэй болсон. Тэр бүх хүмүүс хоног бидрийг ойлгож дэмжиж өдөө зэрэгтэй явуулж байгаа. Түр яг ар гэрээ хараад яг үндэ бизнесийг амжирхай үйл амжирхал байх л та. Тэгээ би одоо орлогоос өөрөө хийж чадахгүй тэр шудлаа хийлээд явах. Цагаад болохоор энэ чинь хийж таарам тийм. Зүгээр яг тэгж боливлохгүй байгаад байгаа шалтгаан нь нөө нэг сайн хийсэн ашиг олоогүй хангалттай хэмжээний ашиг олоогүй ч гэлий гэсэн тэгээ бид нэг ингэж урам зоригтой байлгаад байгаа дурлуулад байгаа зүйл маань л одоо урам мөтелүүд маань болчиход байгаа хгүй. Тэгэхээр энэ бүхнээс болохгүйгээр яаж чанартай яаж хамгийн бэст гэх кино уран бүтээлийг хийх вэ гэдэг үйл зорж. Найруулагч энэ хүмүүс шүү дээ. Кино найруулагч хүмүүс. Бүгд шунлийнхэн дээд хязгаар нь хаана очих гэдэг юм бол хязгааргүй баха. За улс төрч хүн бол Монгол улсын ерөнхийлөгч гэдэг ингээд зогсон шүү дээ. Одоо тэрнээс дээшээ байхгүй юм чаа. Найруулагч юм. Одоо жишээ нь Холливуудад кино гарах гэдэг юм уу? Тийм. Битүүхэн одоо шунал байх уу? Оо, тэр бол байлгүй яах вэ? Тэрнийг гэхдээ оргил гэж харж болохгүй л дээ, тий? Тэр бол оргил биш яахгүй. Тэр одоо төрөө чи ярьдаг нэг санхүүгийн хэрэгчлэн төрөх. Тий? Өөрийн одоо амбиц эгог тажих. Өөрийн шунлыг одоо дүүргэх. Тал нь ахгүй тий. Өөрийн гэсэн амар гоё павильонтой болох гэдэг юм. Тэд дэр материалын зүйлүүд нь шүү дээ тий. А яг найруулагч хүмүүсийн мэдгүй одоо яг найруулагчаар төгссөн мундаг мундаг найруулагчдын хүсэл зорилго юу гэсэн оргил нь юу гэж боддог гэсэн мэдгүй. Миний хувьд бол тэр оргилыг за яг тэнд байна гэж хараад эхлүүл унах болоо. Тий. Тэр хязгааргүй байх хэвээр. Тийм өндөрт. Тэгжиж тэрнээс унлаа гэхэд тал дээр нь унахад хөрсөн дээр бууж гурам бүтэл гарах болов. Тэ. Бусдаар бол одоо би ганц Оскар авахыг зориод байвал тэрний наан очил манад өгөхгүй дээ. Мэдээж тэрнийг аммаар байна тэ. Тэр дайдан дээр гармаар байна. Ааз үгүй ядаж Ааз руу гармаар байна. Аазын зах зээлд гармаар байна. Гэхдээ энэ үлэг ориглон биш байгаа байхгүй. Одоо нэг ерөөхөйлөгч болоод тулчж байгаа гэж тэ. Тэр шиг биш байгаа байхгүй тэ. Хамгийн гоё нь урлагийн хүний юм. Томоно Азиас бол Солонгос бол өлхөрүүгээр авчлаа шүү дээ тийм үү? Тий. Кино уран бүтээлийг хийж байхад за түрүүн өөр хамгийн хэцүү зүйл нь баг бүрдүүлэхээ гэсэн шүү дээ. За тэрийгүүд бол ойлгосоо. За ингээд кино хийж явах явцад та нарт тулгардаг хамгийн бэрхшээлтэй зүйл нь юу вэ? Бэрхшээл нь гэвэл одоо тэгэл нөө манайд ялангуяа яг одоо чинь манай Монголд бас яг материаллог л зүйл л дээ. Нэгдүгээрт одоо яг стандартад нь нийцэх нөгөө павильон алга. Хөдөө хээр ингээ яг киночд очиж авдаг юм дэд бүтцтэй юм полигон алга. Тэ. Манайш нөгөө өөрсдөө үйлдвэрлэгч орон биш учраас киноны одоо ингээ жижиг хэрэглүүдээс эхлүүлээ. Тэ. Хийгдэх зүйлүүд нь шүү дээ. Үйлдвэрлэл гэдэг зүйлүүд. Тэгээд дээр нь одоо энэ нэг төслгээ дэлгэлгээний одоо тэгэл яг нэг юм киноны нэг юм хөгжлийн нөгөө нэг хөгжиж өгөхгүй байгаа салбарууд нь шүү дээ. Нөгөө нэг тэр чинь өөрөө яг үндсэндээ манай улс орны хөгжилтэй шууд хамааралтай асуудал болж байгаа байхгүй. Тэгээд тэр хэмжээнд очиагүй байна. Уг нь яг уран бүтээлчдийн өөрхийн нь бас нэг мөнгө төгрөг гаргаж чадаад уг нь тийм хийжүүл гэсэн чи тэр тийм байхгүй гэхээр тэрнийг хийхийн тулд заавал өөрсдөө баг тэр нь улсаас барих хэмжээний тийм павильон барих хэрэгтэй болж байна. Тэрний оронд энд Монгол тэр павильоныг барьж ирсэнс тэрний тал өнөр нь гадагшаа очиод тэр павильоны дүрэслэлийг
авцсан хамаагүй илүү болчиход. Гэхмэдчлэн одоо нөр дэд үтсэн асуудлуудаас эхлүүлээл. Одоо нэг пиротехник тесэлгээ дэлбэлгээ тийм үү. Тэр бүгд нь баг ингээл зарим нь хууль усаар тийм ингээл эн тэндээс үгүй амтнаас гуйсан хууль усаар авсан барьсан тесэрдэг дэлбэрдэг буу сум дээр нь аюулгүй байдал гэдэг чинь аюулгүй хэцүү. Гэхмэдчлэн гээд нэг иймэрхүү юм материалын зүйлүүдийн асуудал бол өнөөдөр бол бүр хайрцсан гоо бүр яг тулгамдаад байгаа бас нэг салбар дотор. Тэр нь аюулгүй хэцүү. Нэг сайтайхан сайхан болцвол тэгээд ер нь тал болох юм аа л да. Гэхдээ наадгач хийнэ гэдэгт одоо асар өндөр зардалтай л ид болох байх та. Тэгэл энийг чи ямар уулс хийгээд өчих юм шидэн продакшнууд хоорондоо нийлээд хийж яа дундаа одоо хийгээд хуваагаад хэрэглэнэ гэж одоо байх юм шүү дээ тийм ээ. Хэцүү юм аа да. Гэхдээ яг хөө хийх гарц гаргалгаа нь л өчнөө л байгаа юм лээ. Одоо чи өнөөдөр та түрүүнд хэлсэн шүү дээ юу төлөө соёлын амтай боллоо. Тэгэд тэрний хажууд ямар хэрэгтэй тэр кино урлагийн зөвлөл гээд бүр яг кино урлагийн шүү тий бүх нийт урлаг юм биш кино урлагийн гэдээ тусдаа тийм зөвлөлттэй шүү. Тэгэхээр тэндээс нь одоо юу гэдгийг ингээд яг тендерийн зарцуул тендерийг гаргах юм уу тий ямар хуу хэлбэрээр ин тэгж асар хурдтай л өөрөөр тэрний хийх шаардлагатай гэж л бодож байна. Кино урлаг бол гэж байгаа нэг гоё үг юм байлээ шүү дээ. Кино урлаг бол бүх урлагийн дундаас одоо гарч ирсэн төгс цогц ямар ч одоо шашин шүтлэн мөтлөг хамаарахгүйгээр үзэл санааны суртал үзүүлэх зүйл байдаг юм а юу лээд одоо би сайн санахгүй нэг гоё үг байдаг юм бэ нэ кино урлаг ингээд зүйлүүлж та энэ салбарт яваа хүний хувьд энэ кино урлагаа сайхан хэлээч нэг одоо би таныг афоризм хэлж өгөөч л гэж Тэстэ тиймэрхүү юм яста бодож байгаа бол тий. Тэгээ юу нэлээ кино зохиолоо бичдэг хүн билээ. Энэ салбарт яваа хүн билээ. Кино бол нийгмийн хүмүүжүүлэх дамгийн том зэвсэг. Нийгмийг сэхэрүүлэх тий. Хүмүүжүүлэх бас биш юм. Нийгмийн том зэвсэг. За ингээд цаг зав гаргаад бидний урлагыг хүлээн авч нэвтрүүлэх маань хүрэлцэн яж оролцсон танд маш их баярлалаа. Одоо шинэ уран бүтээлээ нэхгээд зөндөө их ажилдаа багтан л одоо царнаггүй залгсаар гадуудад нэвтрүүлэхт оролцлаа. Ингээд таны болон танай хамт олны OI Entertainment-ийн цаашдын энийг юм хатсан таад мань хийж байгаа шүү дээ, тийм ээ. Тэр бүх одоо зүйлдээ саад үхрэх болтугай. Өндрөөс өндөр амжилттай хүсэн ерөөё. За баярлаа. Тэгээ энэ хүн нэвтрүүлгийг үзэж байгаа бас бүх үзэгчдэд бас бүгдэнд нь цаг зав гаргаж үзсэнд баярлалаа. Тэ бас ойлгомжтой ойлгомжгүй зүйл ярьсан байж магадгүй. Тэгтээ энэ хүртэл үзсэн бүх үзэгчдэд маш их баярлалаа. За тэгээд ер нь танай хамт олон бас маш их баярлалаа. Баярлалаа. 100 асуулт нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар энхүү өндөрлөж байна. Манай өнөөдрийн нэвтрүүлгийн зочноор OI Entertainment-ийн ерөнхий найруулагч Аравчгийн эрхэм бүрэн хүндэлсэн гэж орслоо. Та бүхэнтэйгээ дараагийн нэвтрүүлгээр эргээд уулзлаа. Түр баяртай.